Шүүе ам түнэр өглөө бүхэн дандаа шин 70 жил нэг жороор нэвтрүүлгийн мэнд итгэгч Атар өргөө компани. За сайн мэнд сонсогчдээ шинэлгэл үз 2015 энэ бол танил Монгол үндэснэр reality show та бүхэндээ шин дугаараа хүрэхэд бэлэн болсон байна. Өнөөдөр манай international баг одоо та бүхний өмнө зогсож байна. Энэ бол газар газараас хүрэлцэн ирсэн залуучууд байгаа. Өнөөдрийн энэ одоо морь жилийн сүүлээр ингээд та бүхэндээ танил Монгол үндэсний reality show 2015 оныхоо дугааруудыг хүргэж байна. Сайн бацхан уу? Намайг Гэлзэ гэдэг. Би Халимгаас ирсэн. Тэгээд миний монгол нэр Халиуна. Одоо Сайн бацхан уу? Би Стив гэдэг. Миний монгол нэр Дондок гэдэг. Сайн бацхан уу? Намайг Антон гэдэг. Би Пилхун Хорин Цуганасте. Миний монгол нэр Аги. Сайн байна уу монголчууд аа. Өөрөө минь би Узбек улснаас иргэн Саид гэд хүн байна. Саид гэд нэртэй байсан. Одоо монгол нэртэй болсон. Тэмүүж ингэд Сайн байна уу. Намайг Агата гэдэг. Би Польшаас ирсэн. Өнөөдөр бас монгол нэр авсан. Өнөөдөр би Оюна гэдэг. Намайг Оюна гэдэг. За сайн байна. Намайг Хамтай гэдэг. Би Лаосаас ирсэн. Одоо Монголд нэр авсан. Золбоо гэдэг. За сайн байна уу хүндэт үзэгчд. Намайг Лена гэдэг. Тэгээд танил Монгол шоунд ирэхдээ Саруу гэд Монгол нэртэй болсон. Би надаа Саруу гэд нэр таалагдж байна. За ингээ бүгдээрээ залуучуудаа дахин танилцъя. Өнөөдөр бид Улаанбаатараас хотоос гараад 22-нд очиж өнгөрөөд одоо хүн болгоны зогсон энэ хүү овон дээр хүрч бид нар бас аян замын медаль болоод за тий ажил үйлсээ бүгдийн сайхан даатглаа. За одоо ингээ бүгдээрээ өнөөдөр манай залуучууд мань хэрхэн ямар сэтгэлтэй байгаа за мөн бүгдэнд нь монгол нэр өгсөн байгаа. Ингээд ямар монгол нэртэй болсон байна? Өнөөдрийн залуучуудын мань сэтгэл ямар байна? Ингээ бүгдээрээ хамтдаа сонсцгаая. За өөрийгөө танилцуулъя. Хин блэ? Намайг Агата. Sorry. Намайг Оюна гэдэг. Оюна гэдэг. Одоо бүгдээ монголоор л ярина тийм ээ? Тийм. Хэрвээ англиар ч юм уу, эсвэл польшоор ч юм уу ярихлаар яах вэ? Монголоор хэцүү. Тэгээд хоол яах вэ? Монголоор ярил хоол байхгүй шүү дээ. Байхгүй. За. За хэрвээ өөр хэлээр ярих юм бол тийм ээ? Монголоос гадна өөр хэлээр ярих юм бол өдрийн хоол, өглөөний хоол, өдрийн хоол, оройн хоол байхгүй тийм ээ? Зүгээр үү? Зүгээр. Дандаа монголоор ярьж штэ тийм ээ? Тийм. За ингээд манай Польшид хүрэлцэн ирж оролцож байгаа энэ оюутан бол монгол нэр нь юм блэ? Оюна. Оюна. За оюна сэтгэл ямар вэ? Сэтгэл ямар байна? Гэл сайхан сэтгэл. Энд байгаа залуучууд хараад ер нь өөрөө ер нь шоунд төрүүлж чадах уу? Ойлгохгүй. Ойлгохгүй нү. За ингээд оюуны та бүхнийг танилцууллаа. За дараагийн залуу Аги Бэлгээс хүрэлцэн ирж байгаа. За өөрийгөө сайхан танилцуулахгүй юу? Аги. Сайн байна уу? Намайг Аги гэдэг. Би Бэлгхүн. Бэлгхүн. Би хөгжмийн оюутан. Хөгжмийн. Монгол хөгжим. Сонцох дүртэй, хих дүртэй. Энэ шоунд ялна гэж бодож байна. Юг нэ? Ялах уу? Энэ шоунд юу вэнер? Maybe махадгүй. Махадгүй. За баярлалаа. За дараагийн залуу бол Францаас хүрэлцэн ирсэн. Ийм залуу байгаа. За ингээд та бүхэнд өөрийгөө танилцуул. Мөн өөрийнхөө монгол нэрийг бас та бүхэнд дуулах болно. За ингээд өөрийгөө танилцуулъя. Монгол нэр хэм блэ? Миний нэр Дондок гэдэг. Тэ. Дондок гэдэг нэрийг чамд хэн өгсөн бэ? Миний монохоо хийх багш. Чамд өгсөн. Тэ. Өнөөдөр чиний сэтгэл ямар байна? Сэтгэл ямар байна? Би одоо маш их алд жаргалтай байна. За баярлалаа. Маш их алд жаргалтай байна. За дараагийн залуу Узбекистанаас хүрэлцэн ирж Монголд суралцж байгаа юм оюутан байна. За ингээд өөрийгөө танилцуулъя.
Намаг Тэмүүжин гэдэг оюутан өөрөөсөө бэлханыг сурдаг дээр сурдаг. Найз их нь санаж байна. Санаатай байна. Дүнгэж гараад одоо нэг цаг л болж ирсэн тийм ээ. Ямар хурдан санаж байна тий. За Тэмүүжин гэдэг нэрийг хий өгөө чамд. Би зөндөө нэг кино үзад тэгээд дуртай болсон аах. Дуртай болсон тийм ээ. За шоунд ороод ялагч болох уу? Ялагч. Мэдгүй магадгүй. Магадгүй. Юу нэг эндээс залуучуудыг хараад ирсэн чинь хамгийн одоо баг намхан чий бол тарж тий. Арай бие намхан. Мэдгүй те энэ гайгүй хүмүүс байсан. Гайгүй байна уу? За баярлаа. Энэ нь энэ залуу бол Тэмүүжин гэдэг нэртэй залуу байна. За дараагийн оролцогч манай Лена байна. За Лена өөрийгөө танилцуулъя. Өөрийнхөө монгол нэрийг бас танилцуулъя. За миний монгол нэр Сарул. За би Орсын холбооны улсаас ирсэн. Бурят ахин. Тэгээд энд орхон их сургуульд магистрант сурж байна. Шоунд төрүүлэх үү? Бүгдээрээ чадна шүү дээ. Тэр 8 нүрийг очиж үзмээр байна уу? Үзмээр байна. Үзмээр байна. За баярлалаа. За ингээд та бүхэндээ сарулыг танилцууллаа. Дараагийн оролцогч бол Халимгаас хүрэлцэн ирж Монгол цаа суралцж байгаа юм бохон байна. За өөрийгөө танилцуулъя уу? За. Намайг Халиуна гэдэг монголоор. Тэгээд би Халимг охин. Монголд Плеханов бас Плеханов их сургууль оюутан. Тэгээд Монгол 3 жил болж байгаа. Монгол хэл хэр сайн сурж байна? 3 жил. 3 жил Монгол найзтай болоод тэгээд Монголтай жоохон Монголтай болсон. Монгол найзтай байгаа юу? Байхгүй. Байхгүй юу? За баярлалаа. За дараагийн залуу Лаосаас хүрэлцэн ирж байгаа Монгол суралцж байгаа юм залууга. За урдны 2014 танил Монгол үндэсний реалити шоунд бол 3 Лаос оюутан орж ирсэн. За одоо харин манай дээр бол нэг лаус оролцож байгаа. Азийн төлөөлөл болж оролцож байгаа тийм ээ. За сэтгэл ямар байна? Өөрийгөө танилцуулъя. Монгол нэр. Миний монгол нэр Зорбо гэдэг. Би Лаосаас ирсэн. Одоо анагаахын их сургууль сурцгаа. Хэдгээр курс вэ? 5 дугаар курс сурцгаа. Одоо монгол 6 жил болсон. Оо 6 жил болсон гэж хэвээр. Монгол хэл ер нь сайн ярьж байна тийм ээ. Гайгүй. Гайгүй юу? Эндээс ер нь ингээ хараадсан чи хамгийн муу ярьж байгаа хүн хэн бэ? Монголоор хамгийн муу яриад байгаа юм шиг хүн бэ? Байхгүй байгаа юм шүү. Бүгдрэй гайгүй. Бүгдрэй гайгүй юу? Тий. Тэр дундтал мундлын хүмүүс жоохон тэр урт төстэй хүмүүс жоохон монголоор муу юу гээ? Гайгүй. Гайгүй юу? За. За үзэгчдээ энэ бол шинтгэл үзэл танд Монгол үндэсний реалити шоу 2015 он. Ингээд та бүхэн шинтгэл үзэл танд Монгол үндэсний реалити шоуг хурж байна. Энэ бол өнөөдөр 2015 танд Монгол оролцож байгаа оюутан залуучууд байна. Ингээд баяр хүргэе. Амжилт хүсье. Тэгээд өнөөдөр Улаанбаатараас гараад явах замдаа овоонд чулуу өргөөд аян замаа даатгаад эртээ төрсөн Монгол эсэд мөнх тигрэс хайрсан хөх тамхта билээ. Avec tes jouets par milliers. Da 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 da. Дэшгүй ам түнэр өглөө бүхэн дандаа шин 70 жил нэг жороор нэвтрүүлгийн мэдтгэгч Атар өргөө компани. Бинэр өдө Улаанбаатарс өнөөдөр гарсан. Тэгээд энэ хөдөө ирсэн. Наа чин өнөөдөр миний анх удаа
би хөдөөд байгаа, хөдөнд байгаа. Тэгээд маш их сайхан цэвэр агаар, маш гоо, тэгээд бүх юм сайхан өнөөдөр байсан. Одоо би хөдөө бен, эн маш их хой бен, бас би хамт маш их сайхан сэтгэл хүмүүс. Тэгээд би ачаар галтай бен. Би сити дэйт сургүйл ойутан, мэрэн хүр сухтаг. Өнөөдөр сайхан өтөр байсан. Тэгээд биднэр өглөөнаас таньша ирээд, амбатлахын газар ирээд, хэдэн монгол тоглоом тоглоод, бүгдээр нэг шин найжтайгаа уулзсан, нэг олон улстай. Тэгээд гоё өдөр байсан юм аа. Би 20 настай. Монголд 5 сар сурж байсан. Монгол хэлний хичээлтэй, бас монгол орон судлал хичээлтэй. Өнөөдөр хөдөө явсан. Маш олон сонирхолтой хүнтэй танилцсан. Янз бүрийн улсаас ирсэн хүнтэй танилцсан. Бид нар хамт цасан дээр тоглосон. Би 26 настай. Одоо Монгол 6 жил амьдралд буцсан. Одоо анагаахын их сургуульд сурч байгаа. 5 дугаар курс. Нэгэд өнөөдөр бол Улаанбаатараас хөтөө явсан. Тэгээд 53 км амралтын газар очсон. Тэгээд маш их сайхан байсан. Маш их гоё газар байга. Гоё амралтын газар ирсэн. Тэгээд нодер зөндөө Монгол тоглоом тоглосон. Үстэний шинтгэлбэл танд Монгол үндэсний радио шоу 2015 оны шинэ дугаар та бүхэндээ үргэлжлэн хүрч байна. Өнөөдөр бид хотоос 53 км-ийн зайд байдаг Батсүндэр хэмээх амралтын газар хүрэлцэн юм байна. Та бүхэн бас өөрсдийнхөө цаг зав алжаалыг тайлхын талаар хүсэж байгаа бол манай Батсүндэр амралтын дээр хүрч ирээд та бүхэн за гэр мөн том байшин ч байна, жижигхэн байшин ч байна. Та бүхэн хүрч ирээд энэ дээр засны байраа тэмдэглэж болно. За энэ уулнаас голгож болох юм байна. За энд бол мэдээж бол цан чарга гэдэг бүхэл хэрэгтэй зүйлсүүд бол энд бол байна. За ингээд одоо харин бидний залуучууд юу ихэ гэхэлэр за өнөөдөр бол хамгийн ихний өдөр учраас бид нар хоорондоо илүү сайн нөхөрдөж, илүү сайн дотн найзлаж, хин юу хийж чаддгүй, хин хамгийн сайн монголоор хин ярьж байна, хин жоох муу ярьж байна гэдгийг одоо бүгдээр өнөөдөр бие халаалтын өдөр учраас бас нэг ганц хоёр тоглоомуудыг бид нар сонгосон байгаа. За ингээд ихний тоглоом бол үг дамжуулах байгаа. За ингээд хамгийн ихний үг надаас явна. Амралт. Батсүндэр амралт. Амралт. А? Турал. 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 Амралт. Аха. Тэ үсэг. Тий, тэ үсэг. Турал. Турал. Туур, туулаа юм. Туулаа. Турал тийм үү, туурлаа юм уу? За. Турал. Турал. Туранха. За. Туранха. За, туранха. Туранха. За. Туранха. За, ишиг. За. Ишиг. Гэ. Гэ. Гой. Йоо үсгээр хэлсэн биз дээ. Йоо үсгээр хэлнэ. Йоо. Тий. За ма дондог одоо йоо үсгээр хэлсэн монгол үг олох хэрэгтэй. Йоо. Йоотон. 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 За би ингээ аагийн тусал та за йоотон. За йоотон. Йоотон гэдэг нэрэ. Ямар үсгээр хэлж байгаа бол йоотон гэд туслаар аюуна. Энэ үсэг за. Нар. Ир үсгээр хэлсэн. Ир үсгээр хэлсэн үгийг одоо манай халимаг усаас хүрэлцэн ирж Монголд суралцж байгаа. Радио. За эндээс Лена радио гэдэг үг зааж өглөө. За. Радио гэдэг чи одоо
онгоц. Ууц хөө за. За баяр да. За дахиад нэг явъя. Одоо бүгд нэг яагаад гэвэл монгол хэл маш сайн сурах хэрэгтэй тийм ээ. Танил монгол гэж байгаа учраас бид нар монголоор сайн ярилцах хэрэгтэй. Монгол үг сайн мэдэх хэрэгтэй. Дахиад нэг удаа явъя. За эндээс аагаас эхлэе. Ааги ямар ч хамаагүй үг ингээд дааш нь дамжуулаа яваарай. Яма. Харуул. Хм? Зуу. Зуу. Амтэн нь. Зуу. За, зуу зүг байна. Зуу, дарагон. Утахгүй. За. Утахгүй. А? Утахгүй. Утахгүй гэхэл чинь багс ийгэ. За. Янзын. Янзын хоёо. А янзын гэхэл яагаар эхэлнэ? Одоо ай юм тий. Ийгэ. Аа. Эхлээд. Үгүй. Эхлээд гэдэг чинь ээгэр эхэлнэ. Ийгэ. Ингээд. За, ингээд зүг зүг зүг. За. Тэгэр. Дадлаг. Дадлаг за. Дадлаг аагаар төгсөн. Аагаар төгсөн. Анага. Анага. За анагаар бол одоо имсгэний ингэ сурдаг тийм ээ. Бацундэр амралтын газар нь нэг ээлжиндээ 80 хүн хүлээн авах хүчин чадалтай ба караоке дуулж, теннис, бильярдо, хөлбөмбөг, саксон бөмбөг тоглож альжаалаа тайж мэрэгжлийн тоглоомын амтд хоолыг манай гэр ресторанд зоглоорой. Манай хаяг Төв аймгийн Баян Чанбан сум явах замд Улаанбаатар хотоос баруун тийш 52 км-д төв зам дагуу байрлаж байна. Бацундэр амралтын газрын үзэсгэлэнд байгаль 5 дугаар орчин найрсаг хамт олон таныг өгдөг болно. Нэвтрүүлгийн ерөнхий мэдээгч Бацундэр амралтын газар. Аялал жуулчлалын Sail Voyage компани үзэсгэлэнтэй Монгол орныхоо хүүсийн 8 нуурт Ачааны сарлагийн хамтаар морин болон явган адал явдалт аяллыг өвөл зүний альж үйлдрэлд зохион байгуулж байна. Нэвтрүүлгийн ивент этгээч Sail Voyage компани Монгол гих гайхамшигыг бид танд мэдрүүлнэ. Өвөрмөц давдагдшгүй ам түнэр өглөө бүхэн дандаа шин 70 жил нэг жороор нэвтрүүлгийн ивент этгээч Атар өргөө компани. Нэвтрүүлгийн маань хамгийн хөгжилтэй оролцогчдын нэг Стив буюу Нондгийн маань анхны найз нь энэ нохо бөгөөд тэрнтэй тунч дотн найзууд болсон. За ингээд шинтгэл танд мод үнсээр ядан шоу 2015. За одоо ингээд би яг тав тоолно. Тав тоолох дотор үгээ хэлж амж хэрэгтэй. Тэр хүн хасагдана. За тэгээд нэг ядаг тодорно. Окей. За. Байшин. Байшин нар. Нар. Найт. Ту? Эс. Нэц. Эс. Зэд. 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 Нэг. Хоёр. А, заро. А? Заро. Заро, ту. За. Нэг. Учлара. Учлара зу. За и, тийм ээ. За йогурт хэлчихэ. Йогурт за йогурт. Нэг тиштэй. Тиштэй. За дахиад одоо энэ дэсэ. Одоо энэ дэс. Аягаас хэлээ өөрөө. Үхэх. Үхэх ээ. Үхэр. Үхэр аа. За за за. Үхэр. Ир. Ир. Нэг. За радио. Радио. Окулбер. Окулбер. Радио. О. Нэг. Хоёр. Олон. Олон зүү. Олон. Орон. Н. Н. Нэг. Нашир. Ха? Нашир. Нашир. Зүү. Ирүс. Нэг. Ирүс. Нэг. Хоёр. Гурав. Дөрөв. Ирүс. Тав. За, тэмүүж асагцсан. За, тэмүүж асагцсан. Тэмүүж ийсэн шүү дээ. За. Oh my god. За хамгийн их тэмүүлж ажиллаа. Тэмүүлж хийж тасчих.
За одоо эндээс оюунаас ихий. Оюунаас ихтэй ийш үгүй лээ. Аав. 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 Вэус их. Нэг. Хоёр. Боро. Дөрөв. Тау засагцсан. Дондог хасагцсан. За. За дондог ийж зогсороо. За, мэдээж энэ бол уралдаан тэмцээн учраас мэдээж нэг ядаг тодорно. Сая бол V үсгээр төгсөн биз тээ. War. War гэж үг өгөөштэй. War. Аха. War. Wanduan. Тий, одоо ингээд өгнүүд вэ штэ. За, одоо эдрийг би таан чам тайлбарж өгнө заяа. За, одоо за энэ зүйл. Салбагаас. За, явлаа. Нохой. Нохой. Нэг. Хоёр. Йогурт. Йогурт. За, бон бон бон. За. Тал. Талх зүв байна. За. Хөө үсэг. Нэг. Хөө юм уу? Хоёр. Хавар. Хавар зүв байна. Ир үсэг. Ресторан. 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 За, зүв байна. За, одоо хайраас эхлэв. За, ингээ ингээ шууд ярьж. За, ресторан. Энэ үсэг. Энэ үсгээс одоо ингээ тоор яваад. Энэ үсэн үү? Энэ үсэг нэг. Занар. Нэг. Хоёр. Гуру. Дөрөв. Давтаж мохохгүй л чи. Зүгээр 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 хамаагүй. Аршаан. Аршаан. Йоо, ямар их аршаан гэдэг үү? Аршаан энэ үсэг за. Нэг. Нэг. Нэвтрүүлэгч. Нэвтрүүлэгч. Аа, яаяс та. Та гоё гоё үг таарлаа. Нэвтрүүлэгч чи. Нэг. Чарга зүв. Ямар. Аа, үсэг төгсөж байгаа юм байна. Чарга. Нэг. Аги. Аги. Ой. Аги чи юм шүү дээ. Аги. За, ийгэр. Инех. Инех зүв байна. Хөх. Хөх зүв байна. Хэлэх зүв байна. Нэг. Хүмс. А? Хүмс. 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 Зүв байна. Хэсэг нэг. Эс. Хоёр. Сар. А? Сар. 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 За, сахар. Ир үсэг. Нэг. Ир үсэг. А. Хоёр. Аа. Гуру. Ресторан. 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 За, нэг. Ната. Ната. Зүв байна. Нэг. Хоёр. Арул. А? Арул. Арул. Зүв байна. Нэг. За, лув. Лув. Нэг. Хоёр. Нохой. Нохой. Зүв байна. За, эндээс явлаа. Нохой. Бас игэр. Бас игэр. Нэг. Хоёр. Ий үсэг үү? Инэмсэглэх. Инэмсэглэх. Зүв байна. Нэг. Хоёр. Хөх юу? А? Гурав. Дөрөв. Хавар. Хавар. Зүв байна. Ир үсэг. Нэг. Хоёр. Гурав. Дөрөв. Тау за. Оюунаас хасагдсан. Ир үсэг дээр хасагдлаа. За, дөрөв оролцож үлдсэн байна. За, энэ одоо манай гурван оролц хасагдсан байна. За, одоо. За, одоо. Одоо бүгдээрээ үг давхцахгүй шүү. Үг давхцахгүй, тийм ээ. Төрөн бол ааруул гэдэг үгийг зөндөө хэллээ. Нар гэдэг үгийг хэллээ. Ресторан гэдэг үгийг хэллээ. Аршаан гэдэг үгийг хэллээ, тийм ээ. За, одоо. Цолбоогоос эхлээд. Иссэр их. Иссэр. Иссэ. Тий. Нэг. Сайхан. Сайхан. Нимгэн. Нимгэн зүв байна. Нүлэмс. Нүлэмс зүв байна. Нэг. Хоёр. Сандал. Сандал зүв байна. Ил үсэг. Нэг. Хоёр. Гурав. Лувн. Лувн зүв байна. Энэ. Нэг. Нарин. А? Нарин. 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 Нарин зүв байна. Нэг. Хоёр. Нөхөр. А? Нөхөр. Нөхөр. Аа, за нөхөр зүв байна. Ил үсэг. Нэг. Хоёр. Аги. Гурав. Аги. Дөрөв. Аги. Тау. За, аги асуултаа. За, ингээд Лаус Орос улсын юм бүрээд за мөн халимг нар үлдсэн байна. За, ингээд ил үсгэр их шүү. Ил үсгэр. Илээ. Тий. За, анхаар явлаа. Нэг. Лимон. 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 За, ил үсгэр. Нэг давхцахгүй, үг давхцахгүй одоо. Хоёр. Гурав. Дөрөв. Нар.
Нар хилцэн байгаа. Дөрөв. Наадам. Наадам за энэ удаа дөрөв өрчлөө. За наадам. Энэ юм үсэг. 1 2 3 Малга. Малга зүг байна. Малга. Малга. За. Малга ий үсэг. Тий. 1 2 3 4 5 За. Зомбас гэсэн. За зомбас. За ингээд хоёр бүсгүй үлдсэн байна. За. Халиуна. Сарул хоёр үлдсэн байна. Монгол нэр нь бол Халиуна Сарул хоёр үлдсэн байна. За ингээд. Чи үсг хэрэгтэй. Чи үсг. За. Чимэг. Чимэг. Гайхуулсан. Гайхуулсан. За. Гайхуулсан энэ үсг. 1 2 Намхан. Намхан зүв байна. Ном уу? Ном. Ном зүв байна. Ном. 1 2 3 3 4 5 5 За ингэ. За ингэ өнөөдрийн манай шинэ гэдэг нь танил болгох үнсэр реалити шоуны за би халаатын тэмцээний хамгийн ихний манай тэмцээнүүд манай халины төрүүлээ. За халины баяр үргээ. Танилцаад тэгээд тоглоомнууд тоглож байсан. Тэгээд юм яриад найзууд болсон. Би Монгол гэрт хонж үзээгүй. Тэгээд өнөөдөр анхудаа хонж байгаа. Тэгээд Монгол гэрт ястаг харагч байна. Дулаахан байна. Тэгээд хөөрхөн байна. За өнөөдөр бид нэр тоглоомнууд тоглож байсан. Өгдөмжлөх тоглоомд би нэг дурдсан. Тэгээд амар баяртай байсан. Өнөөдөр бид нар тоглож байсан. Сони холта үг тоглох. Тэгээд одоо би оргосон. Тэгээд би мөнгөөрхөөр маш их сорах хэрэгтэй. Шинэ нэцүүд танилцсан. Хамт инэттэй гой тоглоом тоглосон. За ингээд яа танил болон үнсээр яа тийш та бүхэнд шилдэгэл төлөө хурж байна. Одоо маань залуучууд байна. Би яагаад тэгээ би үн тэгээ идэв ойр татна танилцахын тулд бид нэг жижигэн жижиг тоглоомуудыг та бүхэнд тоглож үзүүлж байна. Одоо бол бүгд татаа тунгаа гэж ярьдаг. За манай дондог маань үйл хөдөл хийгээд халинаа таах хэрэгтэй байгаа. Энэ ямар хүн бэ гэдгийг дандаа хүмүүс таарах. За ингээд эхний хүний нэрийг А гэд би хэлсэн байгаа тийм ээ. Эхний хүн. Тэ? Айтсан дэ? Ойлгосон. За ингээд энэ хүн ямар хүн бэ гэдгийг манай дондог маань үйл хөдлөлөөр хийж үзүүлнэ. Халина таана. А бусд нь чимээгүй байшаа заяа. За таахгүй бол яг хэлж болно. А таахгүй байгаад за хэлээрийг үл хийж болно шүү заяа. За ингээд эхлэе. Дандаг эхлэе. Одоо. Аа. За. Хүний нэр шүү. Хүний нэр. Аха. Майкл. За. Аа, Майкл Джордан. За зүг байла. За ингээд дэлхийн хамгийн алдартай хүмүүсийг бид нар бол оюутан залуучуудаа бол хэлж таалгуулж байгаа. За одоо оюунаа таагаад А-гийн эндээс таалгуулах байгаа. За. Ой. Айтсан дэ? Их хэцүү. За үг хэлж болохгүй. За алдартай хүн шүү. Хамгийн их алдартай хүн. За. За хийгээрэй. Яач. Айго уртаач. За баярлаа. Маш сайн хийсэн бай. За. За одоо Тэмүүжин таалгуулаад за сарул таа. За. Тэ? За. За ингээд алдартай хүний нэрийг би Тэмүүжинд хэлсэн байгаа. Ингээд сарул таах хэрэгтэй байна. За их. Жекча. Тэ ямар хурдтай. За, одоо харин золбоо үтэр. За, золбоо. За, золбоо энд зогсоод.
За манай нэтвүргийн редактор Золбоо тэр алтартай нэг хүний нэрийг хэлж өгөөрэй. За тэгээ би таана. Хин Золбоо одоо хэрхэн яаж хийх нүү? Ямар хүн бэ гэдэг одоо би таанаа. За. За Золбоо ямар ч манай нэтвүргийн редактор бол тэр нэг алтартай хүний нэрийг хэлсэн байна. За ингээ хин бэ? За харъя. За үдгэст маань жисэн бас надтай цуг таахаарай. Таагаараа ямар хүн байна тийм ээ? Мэдээж бол дэлхийн хамгийн алдартай хүмүүс ээл нэг байх хэвээр. За эхлэе. За хийгэрээ Золбоо хийгэрээ. Чицгүй нэ. Өнөөдөр олон тоглоом тоглосон. Манай хөдөлгөгч амар их хөвжөлтэй. Тэгээд инээдтэй. Надад амар энэ таалагдсан. Тэгээд хоол Монгол өнөөдөр Монгол хоол идсэн. Тэгээд цууйван идсэн. Би цөвн идэх дүртэй. Будата хурэг идсэн. Арц уусан. Арц. Чаган амттай байсан. Хит нэг шүлттэй хоол идээд банцтай эсвэл тэгээд аац уусан тэгээд цойван идсэн өнөдр амар гоё амттай байсан. Тэгээд бүх юм таалагдсан. Амандын амар мэнд гэлхат. Ат хандын атсын дөвөн бирих багтат. Итээ сүүснийгээ дэргэд эрхэмцэг залгаж. Тэнгэрийн өнгөдэй хадгар ерүүл орган зулгаж. Тэргүүн сарда энх мэнд зулгаж. Сар шиндэ сайхан шиндэрэ. Сарын хэлбэрдэй малхаага тэргүүн юу гангойд. Сайхын жирийн өглөө амар мэнд өгдөг. Агтаа шаргал цайгаа нарны туяатаа самарч, алтан төрн сүлдтэй хөмөр нь бүхэндээ ирсэн. Юусын товчтой дээлээ эвхээсрийн гаргаж юмсоо нарны өнгөтэй дурдан зүв эргүүлж бүслээ. Аркертан инэд хөрд заргиж Амар сайхан шинлэрээ. Сар шиндээ сайхан шинлэрээ. Юу юм дахиад хийж үзье. Өөр. Стриптизм мө. Цаагад. Халивая! Хитүүхний мартацгай.